AMJILTIIN супермаркет буюу Wonder Travel Expo 2018 дотоод ба гадаад аяллаа хамгийн том үзэсгэлэн яармаг 2018 оны 5 дугаар сарын 25, 26, 27 онд Мишель Экспогийн үзэсгэлэн худалдааны төвд болох гэж байна. Үзэсгэлэн олон улсын аялал жуулчлалын хөгжлийн төв Монгол Медиа Event Group хамтран зохион байгуулж боловсрол соёл шинжилгээ ухааны яам Элийн чанд дэх монголчуудын зөвлөл Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо зэрэг байгууллагууд дэмжин оролцож байгаа юм. Үзэсгэлэнгийн хүрээнд дотоод болон гадаадын аяллаа маршрутууд, амралтын газар, resort, аршаан сувлал, нисэлгийн тийз, аяллаа даатгал, аяллаа хувцас, аяллаа техник хэрэгсэл, гадаад ихтэй сургууль зуучлал, гадаадад ажлын байр зуучлал, эрүүл мэндийн аялал, визний зөвлөгөө, карго ачаа барааны найдвартай тээвэрлэлт, аяллаа хүнсний үйлдвэрлэл, аялал жуулчлалын маркетингийн зөвлөгөө, аяллаа менежерийн сургалт, аялал жуулчлалын хүний нөөцийн сургалт, аяллаа гэрэл зургийн сургалт зэрэг олон арга хэмжээний хөтөлбөр, мэдээлэл, хямдралтай худалдаа үйлчилгээ зохион байгуулагдах тул та бүхэн амжиж сонирхоорой. 5 дугаар сарын 25, 26, 27-нд Мишель Экспо үзэсгэлэнгийн төвд нэгдэх аялал жуулчлалын супермаркет буюу Аяллын гайхамшиг 2018 Экспод амьдралдаа аз жаргал, баяр хөөртэй дурсамжийг бүтээхийг хүсдэг хүн бүрийн хүрэлцэн эрхийг өрж байна. Монголынхаа бүх ээжүүдийн хэрэг эзэн хүрстэй их хүрсийн баярын мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа дугаараар үзэгч та бүхэндээ экстра орос худалдааны төвийн баруун дөрвөн замд байрлах салбараас мэдээлэл хүргэж байна. Экстра төвийн хувьд их хүрсийн баяр зориулаад маш олон хөнгөлөлт урамшуулалт гэмтийн бэлгүүдийг үзэгч та бүхэн зориулан бэлтгэсэн байна. Хамгийн түрүүнд хүүхдийн тоглоомноос яриагаа эхлэе. Бид бүхэн инхри бэлтгэн өөрсдөө хүүхдийн тоглоом сонгохдоо хамгийн чанартайг нь сонгож байх учиртай. Учир нь хямдхан химийн хорт бодис агуулсан хүүхдийн тоглоом хүүхдийн эрүүл мэндэд ямар их хор нөлөө учруулдаг нь сүүлийн үед улам их батлагдсаар байна. Америкийн нэгдсэн улс гэхэд 2007 онд хар тугалга их хэмжээгээр агуулсан хятадын 20 сая гаруй тоглоомыг зах зээлээсээ эргүүлэн татсан ийм тоо баримт байдаг юм байна. Манай Монгол орны хувьд энэ шалгалт байдаггүй. Хүүхдийн тоглоомны зах зээлийг тэр чигт нь хятад тоглоом эзэлдэг гэж хэлж болно. Тиймээс манай эцэг эхчүүд өөрсдөө хүүхдтэй тоглоом сонгохдоо лабораторийн шинжилгээний бичгийг шаардаж бас чанартай бүтээгдэхүүнийг сонгож байх нь зүйтэй юм а. Экстра орос худалдааны төвийн бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд бүх тоглоомоо тогтмол лабораторийн шинжилгээнд хамруулж баталгаа гаргуулдаг гэдгээрээ онцлогтой байгаа. Тиймээс үзэгч та бүхэн экстра орос худалдааны төвөөс хүүхдтэй тоглоом сонгохдоо санаа зовох зүйлгүй байж болох юм а. Экстра орос худалдааны төв их хүрсийн баяр зориулж хүүхдийн бүх төрлийн бараандаа суулаад худалдааг зарлаа. Худалдан авалтын 30 мянган төгрөг дотомд нэг суулаа авч газар дээр нь хусаад азтан болоорой. Экстра орос худалдааны төв. Орос улбаны улс болон Беларусь улсын өн удаан жилийн түүхтэй 10 гаруй үйлдвэрийн 200-аад нэр төрлийн тоглоомыг экстра орос худалдааны төв 10 дахь жилдээ Монголынхаа зах зээлд нийлүүлж байна. Беларусь улсын полиси үйлдвэр гэгтэл Европын 20-од брендийн тоглоомыг амжилттай үйлдвэрлэдэг байна. Мөн Стеллер үйлдвэр нь Иран шажигнадаг, шүд өргөх үед хацдаг тоглоомороо чанараараа тэргүүлж алдарсан байдаг. Та бүхэндээ онцлон танилцуулахад Весна хүүхэлдэйн үйлдвэр нь Оросын холбооны улсдаа чанараараа тэргүүлж хамгийн сайн шилдэг 100 нэр төрлийн тоглоом дипломыг удаа дараа авсан чанарыг манлайлагч чагналтай хамгийн нэр хүндтэй үйлдвэр юм а. Экстра төв нь нэгдсэн цагаасаа эхлээд 10 жил Монголдо Весна хүүхэлдэйг борлуулж байна. Экстра орос худалдааны төвд худалдаалагдж байгаа эдгээр хөөрхөн хүүхэлдэйнүүдийг бяцхан гүнж нартаа зориулсан санал болгож байна. Экстра төвд худалдаалагдж байгаа эдгээр хүүхэлдэйнүүд нь бүгд өөр өөр ингэсэн нэртэй орсоор ярьдгийн байна. Энэхүү хүүхэлдэй гэхэд Алиса гэдэг нэртэй хүүхэлдэй байгаа. За тэгээд үзэгч та бүхэн бас харж байгаа хүүхэлдэйнүүд маань хэмжээний хувьд маш өргөн сонголттой байгаа. Загварын хувьд ч гэсэн өөр өөрийн онцлогийг харуулсан хөөрхөн хүүхэлдэйнүүд худалдаалагдж байгаа гэдгийг манай бяцхан гүнжнэр маань харж байгаа. Экстра орос худалдааны төвийн хувьд бас Лава брендийн дуулдаг, ярьдаг зөөлөн тоглоомондоо 5-аас одоо 20% онцгой хямдралыг зарласан байгаа юм шүү. Хүүхэд бүхэн айх аюулгүй эрүүл сарвал эцэг эхийнхээ хайр халамжинд өсөн төрнөх учиртай. Их хүрсийн баярын өдөр манай бяцхнууд хамгийн ганган дэгжин хувцас өмсөж гойдог. Экстра төв хөвөн даав материалтай хүүхдийн бүх төрлийн бэлэн хувцсыг мөн оруулж ирэн худалдаалж байна. Бяцхан гүнжнэрт зориулсан Лариса брендийн гоёмсог даашинзанда 15% хямдралыг зарласан байгаа юм биш үзэгчтэй. Мөн Нэран хувцас өлгийндөө 10% хямдралыг зарласан байна.
Экстра судалдааны төвийн их хөрсийн баяр зориулсан хямдалтай худалдаа бэлгийн багцуудыг үзэгч та бүхэндээ танилцуулсаар байна. Би яг одоо Экстра судалдааны төвийн эхний хэсгийн баруун урд байрлах салбар дээр хөрөлцөн ирсэн байна. Та бүхэндээ эдгээр бэлгийн багцуудыг танилцуулахаар хөрөлцөн ирсэн байна. Эдгээр бэлгийн багцууд маань бас үнийн хувьд харьцангуй одоо уян хатан сонголттой байгаа гэдгийг үзэгч та бүхэн харж байгаа. Бид бүхний идэх дуртай Орос амттан Орос хүүхдийн тоглоомууд энэ хүү бэлгийн багцанд маань бас багцсан байгаа. Мөн та өөрт одоо тохирсон хэрэгцээ шаардлагатай нийцсэн бэлгийн багцуудыг бас захиалгаар боолгох боломжтой юм шүү. Нэгдсэн лавлах болох 7012 35 тэг гэсэн дугаарлаа залгаж бас хувь хүн албан байгууллагууд маань захиалгаа өгөх боломжтой. Экстра Орос худалдааны төвийн хувьд бас Улаанбаатар хотод маань 7 салбараар хэрэглэгчтэй үйлчилж байгаа. Та бүхэн бас дэлгэцэн дор гарч байгаа хаягийн мэдээллийн дагуу өөрт аль ойрхон салбараараа үйлчлүүлэх боломжтой. Нэг одоо Орос амттан, нэг одоо Орос тоглоом, за нэг бэлгийгч та эдгээр өдрүүдэд бөөний үнээр худалдаа авах боломжтой юм үзэгчтэй. Экстра Орос худалдааны төв их хөрсийн баяр зориулж хүүхдийн бүх төрлийн бараандаа суулаад худалдааг зарлаа. Худалдан авалтын 30,000 төгрөг дотомд нэг суулаа авч газар дээр нь хусаад азтан болоорой. Экстра Орос худалдааны төв. Чанарыг эрхэмлэгч Экстра төвийн их хөрсийн баяр зориулсан хямдралтай худалдаа бараа бүтээгдэхүүнүүдийг үзэгч та бүхэндээ танилцууллаа. Хамгийн сүүлд нэгэн мэдээллийг нэмж дуулгахад үзэгч та бүхэн Экстра төвөөр үйлчлүүлээд 30,000 төгрөг тутамд одоо нэг суглаа авах хэрэгтэй байгаа. Суглаа бүр хонжиртой байгаа шүү үзэгчтэй. Газар дээр нь хусаад азтан болоорой. Хямдралтай бэлэгтэй худалдаа таныг хүлээж байна. Чанарыг эрхэмлэж монголчуудаа хүндэтгэн Экстра Орос худалдааны төв. Танай гэр бүлийн маргалтахад хэн дийлдэг вэ? Сонсох дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аварга шалралт тэмцээнд аль бас төрөл гэж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнг юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? Зоо. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танай гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танай нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгосоор. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Торнадо. Нөгөө сайлхилөө шуурганы нэртэй тоосогч юу лээ? Мэдээж торнадо. Мэдээж торнадо. Торнадо. Tornado. Бүх төрлийн захиргаан бараа аваад торнадо тоосорч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. Дэлхийн ертөнц глобалчлагдахын хэрээр гадаад харилцаа улам бүр нээлттэй болж аялал, бизнес, сургалт, ажил хэргийн зорилгоор гадаадд зорчих эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулан 2009 онд United Express компани нь аялал жуулчлалын чиглэлээр байгуулагдаж байсан бол 2016 оноос эхлэн үйлчлүүлэгчидтэй нэг дороос олон төрлийн мэдээллийг зэрэг авах нөхцөлийг бүрдүүлж виз мэдүүлэх ажлыг хөнгөвчлөх зорилготойгоор Worldwide Visa Consulting Service үйлчилгээний төвөөнийг ажиллуулж байна. Манай байгууллага нь Америк нэгдсэн улс, Солонгос, Япон, Энэтхэг, Тайван, Тайланд, Канада, Шингэний орнуудад аялал, бизнес хэрэг, эмчилгээ, сургалт талаар зөвлөгөө өгөн баталгаад орчуулгын консулын ярилцлаганд бэлдэх зэрэг олон тарлын үйлчилгээг нэг дороос хүргэдэг. Түүнчлэн Англи, Япон, Хятад, Солонгос, Орос, Франц, Герман зэрэг хамгийн олон хэлээр аялал жуулчлалын болон визний материалыг баталгаа төвшөнд орчуулдаг. Бид дипломат байгууллагын консулын төвшөнд хэрэглэгддэг үг хэллэгээр чанартай бичгийн орчуулга хийх ба үйлчилгээгээ шуургах хүртээмжтэй болгох үүднээс жуулчны улиралд уртасгасан цагаар онлайн болон урьдчилсан захиалга авч гэрээс чуудангаар таны гэрт хүргэж байна. Мөн таны зорчиж буй улсын орон нутгийн нийслэг, галт тэрэгний тийз борлуулалтын агентуудтай хамтран ажилладаг ба хамгийн хямдар дамжин аялах боломжийг та бүхэнд олгож байна. Дэлхийн 22,000 зочид буудлын олон улсын сүлжээнээс таны төсөвт тохируулах 1-5 онцтой буудал, мотел, хостел болон гест хаусд өрөө захиулж өгөх бөгөөд таны аялын төлөвлөгөө, нислэгийн хуваарийн өөрчлөлтөд нийцүүлэн захиалгыг хадгалах, сонгох, өөрчлөх үйлчилгээг үзүүлдэг. Түүнчлэн төлбөрийн хамгийн олон хэлбэр болох буудлын очиг төлөв, урьдчилж төлөв, хэсэгчлэн төлөв зэрэг альч нөхцлөөр таны нөхцөл байдлыг нийцүүлэн захиалах хийж байна. Нийслэлийн хэрэглэгчдийн найдвартай түнш Worldwide Visa Consulting Service нь уулуурхай хөнгө үйлдвэр яам, бүсгүд аж ахуйн хөнгө үйлдвэр яам, нийгэм хамгаалалт хөтөлбөр яам, Монголын цахилгаан холбоо, MCS, Говь Маг, Mobicom, оюу толгой Max, 3-4-р цахилгаан станц, Багнуур Форд Групп зэрэг томоохон компаниудын гадаад томилолт ажил хэргийн уулзалт, гадаад сургалтын визний асуудлыг гэрээгээр гүйцэтгэж явах хэмжээлэхэд таатай. Та цаг зав хэмнэн хамгийн олон орны визний үйлчилгээг нэг дороос мэргэжлийн түвшинд авах хүсч байвал тус төвийн үйлчилгээний 75 45 45 45 45 дугаар
дугаар залган дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Үргэлж залуу байдлаа хадгалан голдож ярьсан өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдээх өвсдөг боход эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Шангрила Молл худалдааны төвийн 2 дахь урт байх Бенемонт дэлгүүрээр бид хүрэлцээгээд байна. Бенемонт иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пептид, ургамлын үдэлээс болон Нобелийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найрлагын нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Кристи Марин хэмээх нэг ховор ургамал ягаан балчир далаашир хэмээх онцгой ургамлыг гол орц найрлага болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн дагуулагдаагүй зөвхөн Бенемонт дагуулгаддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найрлага нь нэгдэж хүний арьсны эсийн төвшөнд үйлчилж, чангалж, чийгшүүлж, үрчлээг арилгадаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай, 100% ургамлын гаралтай, арьсны коллагеныг үржүүлэх чадвартай, химийн хортой бодис агуулгаагүй бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэргэжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж болно. Бенемонт серум нь байгалийн дээд зэргийн молекулын эс хамгийн жижиг нано технологийн үүдэл эсийн жорн тургуу хугацаанд арьсны гүнт нэвтэрч арьсыг чангалж татаж үрчлээг арилгана. Өдөр шөн зовхны тос сүн шингэн тоник гэх мэт олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй зөвхөн Бенемонтын серумыг хэрэглэхэд хангалттай. Бенемонт ампул нь эрчимтэйгээр үрчлээг арилгаж арьсыг өргөж тайвшруулан чийгшүүлж цайруулах шим тэжүүлэх үйлчилгээтэй ба чигэд бус арьсыг тэнцвэржүүлнэ. Өнөд ургамлын ханд далайн ургамал үүдэлээс 99.9% цэвэр алт агуулсан тул таны арьсны балансыг тэнцвэржүүлж залуужуулна. Зөвхөн бүсгүйчүүдэдгүй гоо сайхан даахардаг ирчүүд ч хэрэглэх тохиромжтой. Бенемонт хөөсөн цэвэрлэгч нь хуурай буюу үрлэг хэлбэрийн учраас арьсны гүнийг шууд нэвтлэн орж эсийн дэвшинд үйлчилж цэвэрлэн арьсны гадаргууг балансжуулдаг. Өрөвсөлтэй, батгахтай арьсыг маш сайн амжилж нөхцөлтийг эрс багасгадаг. Харин Бенемонт нарны тос нь арьсанд чийгшил өгөх ба хуурайшуулахгүй давхар үрчлээтэй нийлэх арьс цайруулах эмчлэг үйлчлэгийг үзүүлдэг. Бенемонт нарны тос нь PA 4 нэмэх байдаг тул 12 цагийн туршид нарнаас хамгаалдаг. Та эдгээр гайхалтай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөх авахыг хүсвэл Шангрила Моллын 2 дахь урт байх Бенемонтыг зориорой. Мөн та бүхэнд K2A хэмээх хэмжилгээний өдөр шөнийн өдөр тутмын ариун цэвэр хэрэглээг танилцуулъя. K2A-ийн төрөл бүрийн хортой бактерийг устгах эмчлэг үйлчилгээтэй хитозаныг агуулдаг. Хитозан антибиотикийн аргаар эмчлэгддэггүй бактериудыг устгадаг чадaltaй. Хүний биед хор нөлөөгүй эмэгтэйчүүдийн өрөвсөл, шээс задгарал, сарын тэмдэгэргүй өвдөлт өрөвслийг эмчилдэг учраас ариутгч бодистой зөвлөлж болох юм. Та бүхэн K2A ариун цэврийн хэрэглээг сансар сүлжээ дэлгүүр Монфо эмисангийн бүх салбаруудаас худалдаа авах боломжтой. Танай гэр бүлийн маргалтахад хэн дийлдэг вэ? Сонсох дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аврах шалралт тэмцээнд аль бас төвөрлөн гэж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнгө юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? Зоо. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танай гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танай нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгосоор. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Торнадо. Нөгөө сайлхи лөө шуурганы нэртэй тоосогч юу лээ? Мэдээж торнадо. Мэдээж торнадо. Торнадо. Tornado. Бүх төрлийн цахилгаан аваад торнадо тосорч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. Бидний хэзээний танил болоод байгаа хямд өргөн сонголт чанарыг танд санал болгодог гутал мөр дэлгүүрт хаврын шин бараа ирлээ. Та хавар намрын улиралд өмсөх бүх гутал бэлэн хувцас хямд өнөр авах хүсвэл гутал мөр дэлгүүр таны сонголтод нийцнэ гэдэг итгэлтэй байна. Онцлон дуулгаа шинээр ирсэн бараа болон бусад бүх бараанд онцгой хямдрал зарлаад байгаа бол зарим нэр төрлийн бараагаа ердөө 5-10,000 төгрөг болгон хямдрууллаа. Онцлон дуулгахад хавар намрын зуны улиралд өмсөх тохиромжтой чанартай пүүзнүүд өнгө арцмэр өргөн сонголттойгоор ирээд байна. Primark брендийн Memory Foam буюу зөөлөвчтэй боловчтой өөсөн ултай өмсгөд хөлт хөнгөн маш эвтэйхэн спорт жишг ердөө 25,000 төгрөг. Харин та бидний сайн танил Uniqlo брендийн эмэгтэй балерино 20,000 төгрөг ба өнгө арцмэр өргөн сонголттой. Гуталт мөр дэлгүүрт Juicy Couture брендийн төрөл бүрийн өнгөтэй хамбан материалтай эрэгтэй эмэгтэй пүүснүүд ирээд байгаа бол Skechers-ийн чийг татахгүй хөлт хөнгөн уйсан ултай пүүснүүдийг хосороо хослож өмсгөд тохируулан өнгө арцмарын загварын өргөн сонголттойгоор шинээр оруулж ирэх маш хямд үнээр буюу ердөө 55,000 төгрөгөөр худалдаа авч байна. Харин Nike-ийн угаалгын машинд ч угааж цэвэрлэх боломжтой спорт хөнгөн пүүзнүүд 25,000, үзэгчдийн дунд граммын пүүз хэмээн нэрлэгддэг маш хөнгөн пүүзнүүд 55,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн төфөлнүүд 25,000, эрэгтэй эмэгтэй хүүхдийн бэлэн хувцсууд 5,000 төгрөгөөс эхлэж байгаа. Сахин бүртэг 10,000, джинсөмд 5-15,000. Спорт бүжиг фитнесээр хичээлдэг хүмүүсийн хөнгөн ултай дөрмөний хамгаалалттай пүүз 35-аас 44 арьсмар байгаа ба өнийн хувьд 35,000. Химберлендийн гутал цөөхөн улцаа учраас хямдруулан 220-аас
15,000, хүүхдийн J&M брендийн арсан уловчтай чиг татахгүй джинс ингээд 12,000, хүүхдийн цам зүүн зэрэг олон нэр төрлийн өнгө сонголттой бэлэн хувцснууд 5-10,000 төгрөг хуралдаалагдаж байна. Мөн онцлон дуулахад ижил төрлийн үйлчлэгээр эхэлдэг бизнес эрхлэгч нар болон өдөр нутгийн бизнес эрхлэгчтэй хамтран ажиллаж бараа бүтээгдэхүүн хямдуудаар нийлүүлэх боломжтой. Та ирээд үзэхэд идэгмээргүй хямдууд олон загвар таныг хүлээж авах болно. Зурган дороогүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзхийг урьж байна. Гудалмөр дэлгүүр нь 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас орой 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хорооллын Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Spark Tweed 1-р давхарт байрлаж байна. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Хаврын улиралд бүсгүүчүүд бидний арьс онцгой арчилгааг шаардаж эхэлдэг. Яг энэ цаг үед арьсаа хамгаалах, нүхэн сэргээх, түлжүүлэх, арьс арчилгааны хамгийн сайн бүтээгдэхүүнийг гэрч хайж байгаа бүсгүүчүүдтэй Bogus Cosmetics-ийн арьс арчилгааны комыг санал болгож байна. Тус компани хамт олон дэлхийд өрсөлдөх Монгол брендийн бүтээгдэхүүнээ бүсгүй танд мэдрүүлэх гэж 30% хямдруулсан байгаа учраас энэ боломжийг бүү алдаарай. Та хямдралтай үнээр худалдаа авалтаа хийгээд зогсохгүй, зөвхөн танд зориулсан арьс арчилгааны зөвлөгөөг үн төлбөргүй аваарай. Bogus Cosmetics компани 1998 оноос Японы Octar Солонгосын Beauty Collection, Францын Micalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хуримтлуулсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Bogus Монгол брендийг гаргаа аваад байна. Монголд ураадаг байгалийн зэрлэг сүд өвс, яргуй, хөвд, чацарган зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж хэрэглэдэг учраас эдгээр зэрлэг ургамлын амин дэм, идэвхит найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширэн уур амьсгал төсвөртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс зохицож, таны арьсанд усаагаар мэд дутагдаж байсан хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Bogus Cosmetics нь чийгшүүлэгч, сүн шингэн, өдөр шөнийн тос, тосон ингэсэг, гарын тос гэсэн иж бүрдлүүдээс бүрдэж байна. Bogus Cosmetics онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулан богемийн шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай охиор Natural Handmade парфюмыг бүтээсэн байна. Bogus цуврал сүрчгэн гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны айлч хүйсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах үнэртэн сонгоорой. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Үзэгчдээ бид Монгол Солонгосын хамтарсан AMJILTIIN Remicon компани бетон зургийн үйлдвэрийн байран дээр хурж ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. AMJILTIIN Remicon компани нь бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн иж бүрэн автомат үйлдвэрийн өөр ингэсэн байртай. Мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаамаа. AMJILTIIN Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж жилд 15,000 м3-ээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. AMJILTIIN Remicon компани нийлүүлж байгаа бетон зурмаг нь дэлхийн чанарын стандартыг үзүүлэлт болдог ISO 9001 байгаль орчинд хор нөлөөгөө батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгээр батлагдсан нийлүүлэгддэг гэдгээрээ давуу талтай. Бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэй технологи бүхий бүрэн автоматжсан цагт 160 м3 бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий иж бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгийг авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод байна. Монгол улсын MNS стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3 дугаар цахилгаан станцын өргөдлийн ажил, ууган гэгийн хотхон, Sakura компани офисын барилга, эрчим сүлжээг зам компани Parkside хотхны барилга, Park Villa төслийн барилга, NCT Group-ийн River Garden төсөл, Times Square, Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаагийн зэрэгцээ нийгмийн хариуцлага ухамсарлан хүмүүлхийн улсад гар бие идэвхтэй оролцдог
байгуулдаг хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсолт саатал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м3 бетон зургийг 37, 42, 55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгааны салбарын өртгөн үндэсэн ба туслах материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналыг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Аяллаа гайхамшиг 2018 дотоод гадаад аяллаа үзэсгэлэн яармаг 5 дугаар сарын 25, 26, 27-нд Мишель Экспо төвдөх болон олон улсын аялал жуулчлалын хөгжлийн төв Монгол Медиа Ивент Групп-с зохион байгуулж боловсролын соёл шинжилгээ ухааны яам Элийн чанддах монголчуудын зөвлөл Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо дэмжин оролцож байна. Дотоодын аялал, гадаад руу аялах хөтөлбөр, амралтын бааз, resort, харьшаан сувлал, нислэгийн тийз, аяллаа даатгал, аяллаа хувцас, техник хэрэгсэл, зуны цуслан, амжилгээний аялал, визний зөвлөгөө, карго үйлчилгээ, аяллаа хүнс үйлдвэрлэл зэрэг олон үйлчилгээний хөтөлбөр, мэдээлэл, хямдралтай худалдаа зохион байгуулагдана. Нийтдээ 100 гаруй аж ахуйн нэгж байгууллага оролцсон. 5 дугаар сарын 25, 26, 27-нд Мишель Экспод нэгдэх аяллаа гайхамшиг 2018 Экспод хүрэлцэн эрхийг урьж байна. Холбогдох утас 70 10 10 11 99 59 59 олон улсын аялал жуулчлалын хөгжлийн төв Монгол Медиа Ивент Групп. Үзэгчтэй өхөн амны орон суц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын улбаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон сууцнуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Канад хаус, Тоосгон хаус, Мак Европлок хаус, бетон каркастай болон бүрэн цэцгэл хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын улбаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын улбаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхохыг хүсвэл гурвалжингийн гүүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн B зал 24 тоотод байрлаж байна. Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талах нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар,
1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи, арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочныг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатандаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тус гэсэн Үсчингийн анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатандаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэлийн соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээснүүд, залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгвэл энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллыг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатхуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гисэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаас амжилгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарах гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна.
Мэдээж 2 ихэр 3 ихэр төрсөн тохиолдолч нэлээд байгаа. За манай сэл эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол 90-ийг гаргаж авах одоо ажилбар буюу тестээ хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төсөлмжтэйгээр амжилттайгаар 90-ийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Сэл эмнэлэг сайн имбрологч болон орчин үеийн дэвшлээд технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. Сэл үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцол бол нэгдлээ.